За сайн байцгаана уу? Кино задлан кино блогийн 16 дахь дугаар инх хэлж байна. За энэ удаагийн дугаараараа нэлтээгээд 1-7 он жий шинхэн кино олох Алита Батл Анжел киног энэ удаагийн дугаартаа онцолж байна. За энэ киноны маань зураг авалт 2016 оны 10 сарын 17-нд Техас мужийн Остин хотод анх зураг авалт хийжсэн байна. За тэгээд ингэж явсаар байгаад дараа оны буюу 2017 оны 2 сарын 9-нд бүх зураг авалтаа дууссан байна. За ингээд CGI computer graphics эсвүүдийг 2017-2018 оны турш хийж байгаад 2019 оны 2 сарын 14-нд ингэж нээлттэйсэн байна. Киноны маань гол дүр Алита. Алита бол маш том бүлтгэр сайхан нүдтэй, шудраг байдлыг эрэлхийлдэг сайборг дайчин тим охин байгаамаа. За түүний дүрд Роза Салазар гэж жүжигчин тогсон. Энэ жүжигчинтэй хамт бас 3-4 жүжигч өрсөлдөж ирсэн байлээ. Тэгээд эцээд Салазар сонгогдчихжээ. За тэгээд жинхэнэ амьдрал дээрх жүжиглэх явцыг CGI-тай хослуулан Алитаг бүтээсэн. За энэ аргаар мөн Marvel Studio-ийн Hulk, Thanos зэргийг бүтээжсэн. За бүр эртний төг ярих юм бол Бүгшний эзэн киноны Gollum-ийн дүрийг хийжсэн. Эдний хийжсэн хамгийн туршлагатай студ бол найруулагч Peter Jackson-ийн студ бол Weta Digital үнийг гардан хийж киноны арт ажилласан байнамаа. За киноны их их дүрүүд байна, ямар нэгэн CGI технологи шаардсан дүр төрхтэй байдаг. Тэгээ энэ бүгдийг бод түнтэй хослуулан жинхэнэ мэт амьлуулж нэг дэлгэцэн дээр бод түн, computer graphic хоёр зэрэг оршин тогтнуулсан гэсэн үг. Alita Battle Angel мэн юунаас сэтгүүлсэн бэ гэхээр Kito Kishiro гэдэг Японы манга бүтээгчийн бүтээлээс сэтгүүлэн хийсэн. За баг 20 жилийн өмнө James Cameron манга кино болохоор ажиллаж байсан. Тэгээд өөрийнхөө охиндоо зориулж хийсэн гэж яригдсан бэлээ. Kito Kishiro-гоос уг манга кино болох эрхийг James Cameron 1990 онд авсан. Манер өөрөө энэ кино хийх гэсэн чинь алдарт Avatar киноныхаа дараа дараагийн ангиудыг хийж байсан учраас ер нь зав зай болохгүйгээд найруулагч Роберт Родригестэй хамтарч түүнийг найруулагчаар ажилуулсан. За яг анх ингэж санааг нь авсан гэж байгаа энэ манганы талаар бол тийм ч олон хүн мэддэггүй. Би ч бас мэддэггүй байсан. Тэгээд киног судалж байхдаа тухайн манга бол анимег нь зарим хэсгээс нь хөж үтсэн. Аниме дээрээс нь харуул ингээд Алита мэн жирийн л нүттэй, энгийн нүттэй хүн байсан. James Cameron-ы продюсер зохиол нь бичсэн энэхүү кинон дээр бол нэг маш тийм хөөрхөн игдүүтэй тийм бүлтгэр нүд гарч ирж байгаа. Киноны багт бол Christopher, Jennifer Connelly, Mahershala Ali гээд ерөөсө дандаа Оскар шагналттай ийм жүжигчдийн томоохон бүрэлдэхүүн байсан. Alita кино маань нийт 200 сая ам долларын өртөгтэй бүтээгдсэн. Товчор киноны үйл явдлыг хэлэх юм бол киноны тухайн ертөнцийн сүүлчийн дайн гэж гардаг. Тэр сүүлчийн дайнаас хойш үлдсэн Iron City-д ерөнхий үйл явдлыг өрнөх өгөөд доктор Дисон Идио гэдэг эмч ингээ хогийн цэгээс нэгэн Cyborg Robot-ийн үлчээжин бие хэсгийн үлдэгдлийг олдог. Түүнийг сэргээгээд робот төсгөөд Alita хэмээн өөрийн хуучин охиныхоо нэрийг өгөөд Cyborg уу Алита маань ой санамжаа алдсан, юм санахгүйсэн. Тэгсэн чинь өөрийгөө юм дайчин хүч чадалтай болохыг олж мэдээд ой санамж нь баг угаар ингэж хай орж ирдэг. Ингээд цаашид Iron City-д үйл явдал өрнөдгөө. Найруулагч Роберт Родригезийн найруулжсэн кинонд юу нэл дандаа тийм Латин Америк гаралтай жүжигч тоглодог. Латин Америк ерөнхийдөө испанаар ярьдаг хүмүүс гэсэн үг тийм. Та бүхэн киног үзэж байхдаа анзаарвал Iron City-гийн тийм арын бэкграунд олонний хэсэг дээр шууман дээр цаана испан хэл сонсогдож байдаг. За мөн тэр Iron City хотын тэр зарим орон сусны хэсэг нь найруулагч Стивен Спилбергийн нэг сая өнгөрсөн онд гарсан Ready One Flyer гэх кино үүдэг. Тэрний яг нь хотын хэсэгтэй жоохон зарим хэсэг төстэй харагдсан юм. За ингээ Алита өн өсвөр насны хүүгэнд татагддаг. Залуу бол түүнд бас мөн адил сайхан андаж шоколад анх танилцуулж түүнд идүүлж байгаа хэсэг гардаг. Энэ бол маш тийм хөөрхий хэсэг байсан. Алита бол мөн тэр Хьюго гэдэг залуутай бас татагддаж дурладаг. Үнэхээр хайртай болсон байдаг. За үүний юу яаж батлтгаа гэхээр Хьюгогийн ганц зорилго нь бол Iron City-гийн дээр ингээ хөвж байдаг Залэм гэдэг хот руу явах мөрөлдөлтэй байдаг. Үүнийг нь биелүүлэхийн тулд Алита ингээ өөрийнхөө хуучин технологитой ч гэсэн маш хүчтэй юм эрчим хүчний реактор гаргаж зүрхээ үүнийг зарад яваач гэж түүнд гаргаж өгдөг. За энэ бол үнэхээр хүнд дурлаа чин сэтгэлээсээ хайртай болсон бол түүний хөдлөө юугаас зориулж болно гэдгийг яг энэ хэсэг бол харуулж байгаа. Алита бол ингээд харахад ийм Cyborg Robot юм боловч зүрх сэтгэл нь ингээд яг үнэхээр хүмүнлэг сэтгэлтэй гэдгээ нь мэдрүүлдэг. Алитагийн дүрийг бүтээсэн Розо Салазар гэж жүжигчинг бас магтах хэрэгтэй. Ягаад гэвэл энэ бол бие махбодтой жүжиглэхээс гадна нүүрний хувирлыг маш сайн нарийн гаргаж өгсөн байгаа. Тэгэхээр кинон дээр Алита мань бол өсвөр насны охин шиг тийм сэтгэлгээтэй хүн байгаа. Харин жүжигчин Розо Салазар бол 1985 онд төрсэн, өдгөө 33 настай тийм хүн байгаа ч гэсэн яг өсвөр насны тэр охины хэв маяг зан аашиг
нүүрний хувирлын детал болгон дээр маш сайнаар ингэж жүжиглэлтийг гаргасан байгаа. Кино чанар том бэлгцээр үзэхэд бол энэ бол миний харж үз хамгийн сайн бодит байдалтай ойртож очисон CGI хүн гэж хэлэхэд буруудахгүй ха. За мөн дашрамд тултад Грэми 2019 дээр оны шилдэг уран бүтээлчийг хүртсэн дуучин Dua Lipa бол энэ киноны дууг дуулж амжирулсан. За ингээд кино чанар том бэлгцээр үзүүлж яагаад юу мэдэрсэн бэхээр ялангуяа тэр Алита нүдэнд нулимс тогтоо доош нь урсах тэр хэсэг хөөхөн хайр булам дүр төрхийг компьютер графаар тэгж үнэмшилтэйгээр гаргана гэдэг бол технологи ямар сайн үгцнийг бас харуулж байгаа маа. За киноноос тийм ойлгомжгүй онцгой мэдүүлсэн зүйлүүд зөндөө байна л да. Одоо чинь агаар дээр хөвж байгаа заалаа гэж хот нь ямар үедгийн дотор нь юу өрнж идэгин ямар шигөө хот үед тэр ново гэхч ард нь аваад идэгтгээд юу ямар хүн юм тэр 300 жилийн өмнөх болох сүүлчийн дай гэдэг нь юу болсын за алита өөрөө өмнө нь ямар хүн байсан та юуны дэв тулдаж явсан за мөн яаж явж байгаа тэр Зарим гэж хотоос доошоо тэр хог аяглаараа Iron City руу унчихсан хэдийн хугацаан тэр хогийн дунд байсан гэвчлэн ийм ян зэн хүний бодуулсан хэсгүүд байл та. За энэ бол магадгүй дараачийн ангид гарч ирэх болов уу гэж байна. За найруулагч Роберт Родригез бол ингээд Джеймс Камеронтой найрлаж 25 жил болж байгаа. Ойр 7 жил уулзаагүй байж байгаа нэг өдөр түнтэй найруулагч маань Джеймс Камеронтой уулзсан юм байл та. Тэгсэн Джеймс Камерон Аватар кино хийх гээд ингээд амар завгүй ажиллаж байгаа гэд өөрт нь хариулж байгаа юм байна. Тэгэд Роберт Родригез болохоор нөөдөөс нь зөрүүлээдгүй нэг тулааны сахиусан тэнгэр Алитагийн кино үгээр болсон. Тэр юу болсон бэ гэж асуусан юм байл та. Уулзт хийж явах та. Тэгсэн чи Джеймс Камерон хариуд нь надад ерөөсөө түнд зориулж хийх цаг зав ерөөсөө байхгүй гэж хэлэнгүү тэгээд үргэлжлүүлээд киноныхоо цохиолыг түнд дэлгэж харуулад чи энэ кинод найруулагчаар ажиллахыг хүсэж байна уу гэж асуусан гэж байгаа. Роберт Родригез кино цохол маш сайхан таалагдсан тэгээд шууд зөвшөөрөөд ажиллахаар болсон гэж хэлээ. Тэгээд найруулагч Роберт Родригезийн гац бодож исэн юм Джеймс Камеронтай хамтарч ажиллах нь сайн гэж мөрөөдсөн. За тэр нь биэлсэн. За хоёрт боломжтой гарах юм бол түүний төвшөнд кино хийж сурах хэрэгтэй гэж өөртөө хэлсэн гэж байгаа. Алита бол тийм өөрийн үн цэнгүү гэж боддог тийм сайборг гэж байгаа. Тэгээд яасан хэрэг түүнийг хог дээрээс олсон. А гэхдээ явцын дунд тэр бол ингээд дэлхийг би өөрчилж чадна гэдэг ойлгодог. Яг энэхүү байдлыг хов хүн хинч вэ гэсэн үнийг өөртөө мэдэрч болно гэдэг. А киногаараа дамжиж гарахыг Роберт Родригез хэлсэн гэж байгаа. Найруулагч нь өөрөө охинтой гэсэнтэй тэр охиныгоо энэ киног үзэж түүний төсөн зүйлийг мэдрээсэ гэж бодж явд юм билэ. Мичин гаргийн бослог Аватар киноод Алитын энэ технологич ашиглалтсан шттэ ингээд ховц өмсөд юм цэгийн технологиор камер руу шууд хөрвүүлээд гаргадаг шттэ гэж бодж магадгүй юм. Гэхдээ Алита кинонд зориулж хүний нүүр царайг маш үнэмшилтэй болгож харагдуулахын тулд тийм өөр төрлийн гэрлийн зулн бас шин технологиг сайжруулж ашигласан гэж байгаа. Алитагийн нүдний сэтгэр рүү иргэн орё. Найруулагч мөн гэж жүжигчнийхээ нүд рүү камерыг гүн гүнзгий ойртуулж кино үзэж байгаа хүн тухайн дүрийн нүднээс ямар нэгэн зүйлийг мэдрэх шиг болтол нь ямлуулж гаргадаг. Вета дижиталын хувьд бол үүнийг гаргахын тулд маш хичээж ажилласан. Жишээ нь Алита зөвхөн нэг нүдэн дээр 8.5 сая полигон цэгийн өгдөл өгсөн байдаг. Полигон цэгийн өгдөл гэдэг нь юу вэ гэхээр ингээд та хүн зугнаас харж я энэ тухайн битигээ ингэж тойрч хэрсэн өнцөг зураасуудаа хэлж байгаа маа. За ингээд Алитагийн зөвхөн нэг нүдэн дээр 8.5 сая полигон өгсөн бол харин Аватар кинон дээр 1.5 сая полигон өнцөг өгдөж байсан. Тэгэхээр энэ Аватарсууд хэд дахин илүү өчн чармайлт гаргасан гэсэн үг. За яг энэ тоонуудыг сонсоод та ингээд бодож магадгүй юм тийм киноны энэ задгаа файл маш их хэмжээний зай адилсан файл болж байгаа хаа гэж бодсон байж магадгүй. За үнэхээр ч тийм том хэмжээний файл болсон. Киноны нийт файл хэмжээ нь 3.5 петабайтс болсон. Петабайтс гэж ямар хэмжээг илэрхийлдэг гэдэг та бүхэн дэлгэсэн дээр харж байна. Бидний өдөр тутамдаа хэрэглэдэг ажлын болон гэрийн компьютерийн хард маань 500-аас 1 терабайтын хэмжээтэй байдаг. А харин 1024 терабайт нийлээд 1 петабайт болдог байгаа. За тэгэхээр энэ маань юу гэсэн үг вэ гэхээр 3072-ийн компьютерийн хард дүүцгүүц хэмжээний файл болсон гэсэн үг. За Алита киноны продюсер бол зохиолч Джеймс Камерон кино нээлтийн хийсний дараахан сайхан гэдэг ярьцлага өгсөн байсан л да. Тэн дээр ингээд Зайлам хот бол ингээд агаар дээр хөвж байгаа хот биш ээ. Энэ бол зөвхөн дэлхийн экваторын бүсийн ойролцоо ажилтдаг юм сансраас үүссэн юм лифт юм уцнаас зүгдээстэй тогтч байдаг хот юм а гэж тайлбар хэлсэн байгаа. А кинондэрс үзвэл юм агаарт хөвж байгаа юм шиг харагдана. Зайлам хотын тийм архитектурын шийдлийг нь болохоор юм Испан гаралтай тийм Латин Америк маягийн барилгуудаас санааг авч хийсэн гэж хэлээ. Ингээ та бүхэн киноны behind the scene дүрсүүдийг харж байна. Cyborg beat-тэй жүжиглж байгаа жүжигчтэй бүгд ийм тусаа зориултын цэгэн трак хийдэг хувцсыг өмссөн байгаа. Жүжигчин Салазарын нүрийн хувирал хэрхэн computer graph руу шилжсэн байдлыг энэхүү харьцуулсан дүрснүүдээс харж байна. Та бүхэн анзаарвал нүрийнх нь урд байгаа микрофон шиг юмнүүдэр нь бол хоёр өндөр чанартай high definition камер байрсан байгаа. Avatar кинондэр бол нэг ширхэг камер микрофонтой байрладаг. За энэ Alita дээр бол бүр 2-2 ширхэг камер байрлсан бага. Энэ бол илүү чанартайгаар нүрийн хувирлын цэгийг компьютер граф руу дамжуулж байгаа гэсэн үг. Тусгай зөвлөлтийн тал талд нь байрлуулсан камерууд руу хэрхэн энэ трансмишн хийж дамжуулж байгаа хэсгийг харж байна. Ингэснээр энэ маань юу гэж байна вэ гэхээр 3D-гээр хийцэн моделийг
хөдөлгөөнд оруулах гэж олон зуун аниматорууд суудаг. А энийг хөнгөвчлөө цэгэн трак өмссөн хувцастай хүн хөдөлгөхөд энийг нь шууд автоматар CGI 3D модель руугаа дамжуулчихж байгаа гэсэн. За ингээд тусгай зориулалтын студ дотор өсөж байгаа дүрсийн хэсгийг харж байна. За энэ компьютер граф руу шилжлээ, рендер хийдлээ, эцсийн дүрсийн юм болж байна. За киноны хөгжмийг бол Том Холкенборг гэж хүн зохиосон. Junkie XL гэдэг нэг тийм урлагийн артист нэртэй. За энэ хүний талаар өмнө би хямд задлангийн 8-р дугаар болох Mad Max кинон дээр нэлээд дэлгэрэнгүй хэлсэн байгаа. Студид өөрийн бичсэн нотоо оркестртэй хамт рекординг хийж байгаа хэсгүүдийг харж байна. За ингээд энэхүү кино гэсэн технологийн талаар хальт дурдсан энэ шар шар хийдэг юм наалтамхай материалтай цэгэн тракийг тусгай зориултын хувцсан дэр ингэж нааж байрлуулдаг. За нааж байрлуулж байгаа хэсэг маань голцон хүний хөдөлдөг үе мөчний хэсгэн дээр тавьсан байгаа. За та бүхэн харж байна. Тусгай зориултын хувцсыг өмссөн хүн компьютер графикийн програм хангамж руугаа синк хийгдэж бэлтгэгдэж байгаа хэсгийг та харж байна. За ингээд синк хийгдэж бэлэн болсон хүн маань ямар ч хөдөлгөөн хийсэн тэр нь автоматар real time ухаан 3D модель руугаа дамжиж хөдөлгөөн маань хувирн ордог байх нэ. Та бүхэн харьцуулсан дүрснээ сажинд кинода зориулж Росо Салазер маань хэрхэн бэлтгэл хийж байгааг харж байна. Энэ өсрэлт жодооны техникүүдийг мэдээ сурж ийж киноны жинхэнэ зургийн алтанд ордог байгаа. Киноны хамгийн романтик хэсэг бол Алита шинэ бие дүнгэж өмсчөөд байсан. За үүний дараа нэг нэг гарыг өрж аа Хьюго түн сэтгэлийг нь хөдөлгсөн үгсийг хэлж борон донд үнсэлцдэг хэсэг гардаг. Киноны хамгийн романтик хэсэг юм аа. За ингээд эцэст нь базаа хэлэхэд энэ Алита бол тийм тэр бол үнэхээр ингэж тултаар бүтээгдсэн тулаанч өгдөлттэй сайборг охин байгаа. Түүний дотор бол ингээд бас юмний шилдэг, юмний оргил байх гэсэн тийм шин чанар суулгаастай байгддаг. За энэ нь болохоор киног үзэж байгаа үзэгчдийн тийм хайрыг булаасан тийм дүр болж хувирч гарч ирж байгаа юм аа. За ингээд хамгийн сонирхолтой нь кино бүтээгчд маань ингээд Алитагийн дотоод мэдрэмжүүдэд яг хувь хүн дээр маш их анхаарал тавьсан юм шиг санагдсан. Яасан гэхээр Алита бол ингээд өнөө үеийн хүчрэх хүмүүсийн үлгэр дуурайл. Тэр бол ингээд дэлхийг аврахын тулд юунаас ч ухрахгүй. Юу нэ өөр бусад киноны зохиолоос ялгаатай нь юу вэ гэхээр тэр ирчүүдээр авруулдаг эсвэл эрэгтэй хүний ард үлддэг дөрүүдийг бодвол тэрнээс тис ондоо шал өөрөөсөн. За тэгээд Алита маань өөрийнхөө хүч чадлыг нээж хэн болохоо ойлгож мэдж явж байгаа тийм аяллаг энэ хүү киноос харна. Тэрэр тийм шодрог бус зүйлийг төвчд маш тийм аюултай айхтар тулаануудыг хид хэрцэг юм шиг мөртлөө сэтгэлэн тийм цагаахан гэгээхэн гардаг тулааны хэсгүүд бол үнэхээрийн чанартай хийгдсэн компьютер график гэнтер бол ер нь бол ингээ Алитагийн дүрээр эмхтэй хүн хэн байхыг хүссэн түндэ тэмүүлж тийм болохыг хойрч өөрчлөгдөж бодох бай өгүүлж чаддаг бас хайрлах ёстой тэр нэгэн хүнээ хизээч хайраар дутаахыг хүсдэггүй тийм эрч хүчтэй шийдэмгий байдалтай ч эмхтэй хүний байж болох бүхий шин чанаруудыг Алита киноны дүрээр үзэгч дүрэг чадсан гэж бодож байна. За ингээ та хүн Алита киног үзэх хүсчээвэл бүх кино чатрын тасалбарыг нэгдсэн байдлаар зардаг Zero C гэмийн нэмийг сайт руу ороод өөрийн дураар суудлаа сонгож тасалбараа захиалan энэхүү киног үзээрэй гэж хүсье. Энэхүү кино задлан видео блогийн 16-р дугаар энд түрээ дүндрилж байна. Дараагийн 7 өнөгт уулзтлаа. Түр баяртай.